Уулзалт медиа үзүүлж байна. Бизнес ураг нэвтрүүлэг энэ удаа Монголынхоо нэрийг олон улсад гаргаж яваа Хүү хамтлагийн үүсгэн байгуулагч продюсер Даш Дондхийг онцолж ярилцлаа. Хүү хамтлагийн дуунууд өнгөрсөн 6 дугаар сараас эхлэн iTunes-ийн олон улсын рок хөгжмийн жагсаалтыг тэргүүлж эхэлсэн. Одоо тэд Америкийн хотуудаар тоглолтоо зохион байгуулад явж байна. Ингээд хамтлагийг хэрхэн үүсгэн байгуулсан, юу нь өөр байж чадсан болохоор олон улс Хүү хамтлагийг сонирхож эхлэв зэрэг сэдвээр хамтлагийн продюсертэй ярилцлаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр гадаад харилцааны яамны гадаад сурталчилгаа, соёлын харилцааны газрын дэд захирал Баяр Магнай хуульч болор чулуунаар өргөдөж, соёлын экспорт, улсын эдийн засагт хэрхэн нөлөөлдөг вэ сэдвээр ярилцлаа. За сайн байна уу Дашламынхаа? Сайн байна. За ажил нь амжилттай юу? Амжилттай явж л байна да. Ярилцлагыг хүлээж авч нэвтрүүлэгт маань ярилцах болсон баярлалаа. За баярлалаа. Та нар их сонсоод одоо ийм гоё нэвтрүүлэгтээ бас урьж оруулцгаад маш их баяртай байна. За та ойрд ямар шинэ уран бүтээл дээр ажиллаж байна? За яг ерөнхийдөө нөгөө Хүү хамтлагийнхаа бас шинэ уран бүтээл дээр ажиллаж байгаа. Нэлээд бас судалгаатай бас дахиад өргөөрөнд бас судалгаа их хэрэгтэй л болж байгаа шиг байна. Тэгэл тэрийг л оролдоо сууч. За хоёулаа тухтай суугаад ирэлцээ тий. За тий. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Селтрис ус. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Irmax Mongolia. За өнөөдөр тантай одоо таныг яагаад бизнес өрөө нэвтрүүлэгт өрөх болсон бэ гэхээр илүү одоо Хүү хамтлаг гэж одоо манай Монгол даяараа сүүлийн үе шуурч тийм ээ. Дэлхийн брэнд болчлоо, дэлхийд гарчлаа, шинэ урсгалыг дэлхийд гаргалаа. Тэгэхээр энийг одоо Хүү хамтлагийг яаж продюсерлаад юунд брэнд болоод энэ маань олон улсад гарч чадваа гэдэг талаас нь илүү яриулахаар таныг нэвтрүүлэгт өнөөдөр урлаа. За таны хувьд өмнө дуучин Наги, Маралжингоо, Мохоник хамтлаг гэдэг олон уран бүтээлчдийг төрүүлж байсан туршлагатай. За Хүү хамтлагийг харин бүр маш олон жил бэлдэж одоо ийм шинэ урсгалыг гаргаж ирсэн хамтлагийг байгуулсан гэж та өмнө бас хэд удаа ярьж байсан. Яаж байгуулж ирсэн талаар ярилцлага хэлье. 6 жил, 7 жил одоо уран бүтээл дээр нь дуун дээр нь бас ажилласан гэж энэ талаараа ярихгүй юу? За аливаа одоо нэг шинэ юм хийх гэдэг бол хугацаа их шаарддаг. Мэдээж юу гэдгийг одоо эхлээд бол шинэ юм хийнэ гэж бодоагүй л дээ. Зүгээр л ерөнхийдөө анхны санаа бол би нэг бас аав маань бас өнгөрөөд удааг байсан. Аавдаа зөв нэг сайхан дуу хийсэн гэж их боддог байсан. Тэгээд л одоо юу гэдэг аавынхаа нутагт очсон байж агаад бас нэг жил 2 жил болсон юм аа. Тэр чи бас тэгэл нэг дуу зохиочих гол үзээд байна бас. Тэгээ болчихгүй нэг сонь аялгуунууд орж ирэл. Тэгээ нутагт нь очиод байж ах үед надад нэг санаа төрсөн өгөхлөргүй энэ ч одоо миний авч одоо Ховд аймгийн Чандман сумын хүн. Тэгээд энд чи одоо Хөөминий их орон шүү дээ. Их нутаг шүү дээ. Тэгээ Хөөминий их нутгийн одоо үр сад байж юу бодоод яваад байгаа юм бэ? Аавдаа бас нэг юм Хөөмитэй иймэрхүү гоё ирч хүчтэй тийм дуу зохиол гоё юм байна. Тэгэл санаа төрсөн юм. Чи одоо тэгэхээр 9-10 жилийн өмнө гэсэн үг. Тий, 9-10 жилийн өмнө. Тэгээд тэрний дараагаар л ерөнхийдөө тэр маань цаашаа лавшрал. Тэгэл би ерөөсөө нөгөө Хөөми хархирааны талаар ингээд судалгаа хийгээл. Тэгэл тиймэрхүү стилээр бас тоглодог нь Монгол туурхтан дотор байдаг янз бүрийн хамтлаг дуучдыг бас сонсч үзээл. Ямар арга хэлбэрээр тоглож байна, яаж тоглож байна, ер нь Хөөми хархирыг яаж хэрэгжилж байна. Гэдэл судлаа явж хахад л явандаа тэнд одоо дутуу бас тийм одоо хийж дуус гүцээгүй дутуу үлдсэн тийм одоо зайнууд харагдж байгаа юм л та. Тэгээ тэр зайн дотор бол энэ миний одоо энэ олж харсан байгаа энэ Хүү хамтлагийн нүүр рок гэдэг хэлбэр маяг маань олж харагдаад тэгээ тэрийг хийх хэрэгтэй болсон. Гэхдээ үндсэндээ бол яг ерөнхийдөө тоглох арга барилыг бол би зүгээр хуучин
ерөнхий хөв мөгөн дээр нь гитар метар дээр бас тоглоол үндсэндээ нэг бас гаргаал байсан. Тэгээд яванда ер нь бол өөрийн гэсэн хөвгтэй, өөрийн гэсэн бас нэг тоглох арга барилтай болох хэрэгтэй байна гэж бодсон. Тэгээд тэр нь өөрөө цаашаа бас тэгж явж байгаа л ер нь энэ урсгал болох хэрэгтэй байна гэдээ ойлгоцсон байхгүй юу. Тэр чинь өөрийн гэсэн хөвгтэй байна, өөрийн гэсэн тоглох аргалтай байна, тэг арга барилтай байна. Гэт ирэхлээр л ерөөсө цаашаа ингээд задлал ингээд яваад тахлаар чи судлаа л наривчлаа яваад тахлаар өөрөө тэр нь цаашаа задраал тэгэл хүн урок гэдэг урсгал болох хэрэгтэй юм байна. Тэгээ хүн урок гэдэг урсгалаар тоглож байгаа хамгийн анхны хүү хамтлаг бол одоо хамгийн анхны одоо хүн урок урсгалаар тоглож байгаа хамтлаг юм байна шүү. Хүн рок урсгалыг бол за рок сонирхогчид бол мэдж байгаа тийм ээ. Рок хөгжмийн мэдлэггүй хүмүүс хүн рок урсгал гэдэг нь ямар онцлогтой хөгжим, ямар онцлогтой урсгалыг хэлж байгаа юм. Ямар онцлогтой аялал юм бэ? Хүн рок гэдэг чинь ерөөсөө л үндсэн стил жанр нь болохоор хархираа шахаагаар дуулах хэрэгтэй. Хүн морин хуур товшуур орсон байх хэрэгтэй. Үндэсний хөгжмөж та ингээд. Тэгээ ард нь ямар ч цахилгаан хөгжим байсан болно л гэсэн үг. Тийм юм сонирхдаггүй тэр стил рок стилийг сонирхдаггүй сул энэ дотор асар олон байна. Тий. Тэдэрт одоо бүгд одоо комент бичээл орж ирсэн тийм ээ. Комент бичээл орж ирдэг. Гэхдээ ямар ч тохиолдол бол энэ хүн рок урсгал өөрөө зөвхөн рок урсгал дотор одоо харьяалагдаад байгаа зүйл биш. Энэ одоо шаман рок, тэгэл нөгөө фолк рок гэх юу гэдэг чинь тийм ээ. Тэгэл энгийн одоо ийм янз бүрийн өөр одоо стил жанрыг сонирхдаг бүх улсууд таалагдж байгаа нь сонирн байгаа байхгүй. 6-аас одоо 7 жил яг энэ урсгал уран бүтээл дуун дээр ажилласан гэсэн үг тий. Тэгээд хэдэн удаа уран бүтээл гаргасныхаа дараа хамтлага байгуулъя гэж үзье. Ер нь бол ингээл нэг 5-6 жил одоо энэ судалгааг л хийсэн л тий. Би ч тэгэл нэг компьютер руу ороо суучдаг л тэгэл бүх юм судлаад хувцс нь ямар байх вэ, тоглолт нь ямар байх вэ, арга барил нь ямар байх вэ тэрийг ч олох гэж айгүй удсан. Тэгээд тэрнийхэн дараагаас л одоо үндсэн хэлбэр маяг хөг тэгэл тоглох арга барилаа болоод ирэхлээр аяндаа дуунуудаа оролдоо зохиогоол тий. Тэр хэв маягтай өөрөө бас удааг дасах хэрэгтэй, уусах хэрэгтэй. Тэгээ бас ойрхон зохиож байгаа дуунууд ч бас хоорондоо бас аялгауны хувьд их төстэй болчихгүй аюултай. Тэгэхээр тэр чинь их хол зайд бас ихний дуугаа зохиолчоо дараагийн дуугаа зохиохын өмнө толгоогоо цэвэрлдэг форматлдаг тий. Тэгээ дахиад одоо дараагийнхаа дуу руу ордог гэх мэтлэн байхлаар эн чинь хугацаа бол айгүй их шаарддаг юм л зүйл тий. Тэгээ яг хамтлага байгуулад тэгэхээр хүмүүс шууд байгуулсан юм шиг бодох байх тийм биш. Тэр уран бүтээлчдийг нэгтгэн гэдэг чинь яг одоо ханаас тэр хүмүүсийг олж харж нэг дор нэгсээ одоо яг та энэ үндэсний урлаг буюу рок поп урлагийн миний зүгээр ингээд за энийг тоглоод хамтраад юм хийя гэж санал болгосон улсууд бол баг 200-300 га хүн байна. Тэгээ тэндээс л одоо зарим нь бол тэрийг ойлгоогүй, зарим нь бол тэгээд өөрсдийнхөө юм хийх нь илүү чухал байсан юм шиг байна тий. Продюсертэй байх, ажиллах зарчмыг бас манайхаа энэ дээр ер нь ойлголт бага байдаг уу? Гэхдээ ерөнхийдөө яг энэ чинь нэг ийм хүн рок урсгал буюу хүү хамтлаг гэдэг нэг ийм шинэ юм гараад ирчихлээр хүмүүс жоохон ойлгохгүй байхгүй юу? Яах гэдэг ямар учиртай юм тий. Хамтлаг анх үүсгэн байгуулж болох ч юм уу болохгүй ч юм уу зүгээр ирээд би санал тавина шүү дээ. Тэгээд дуугаа сонсохлоор хүмүүс ч ингээд сонсчихвол ингээд гайхаал тий. Тэгэл тэгж байгаа цаашдээ одоо шинэ юм эргэж уулзнаа гээл тэгэл алга болцсон. Тэгээ зарим нь бол ерөнхийдөө бол яг хөө тэгээд шууд би амжихгүй хаа тэргээл тий. Тэгэл явсан усуд байдیں۔ Тэгээ яг эндээс бол хамгийн эхлээд би бол галааг олж авсан. Гэхдээ тэрний өмнө бол жаяатай уулзсан байдیں۔ Жаяа бол багш байсан. Тэгээд өөрөө бас яг тэр үед бол сайн ойлгоогүй. Тэгээ бас л нөхдөд ижлэр яриад гараа ирсэн. Тэгэл явандаа одоо энэ куши тэгэл жая тэгэл хамгийн сүүлдний темкагийн манай энэ аранжировк хийдэж шүү дээ. Тэгэхээр хамаагүй транс одоо диско стилийн хийдэг юм шиг дээ. Маш нь одоо гитар тоглоод бас байгаад байдаг. Тэгээд үндсэндээ бол бас энэ хамтлагийн дуунуудын хөгжмийн найруулга дээр бол надтай хамт ажилласан. Тэр эдтэйгээ хамтарч одоо шинэ альбом бичих ажиллаа хийж дуусгасны дараагаар
За одоо нэг тоглолт хийх цаг нь болж байгаа гэж бодсон үедээ л энэ 14 хөгжимч сонгож авсан. Одоо та хоёрын сууж байгаа энэ мөрөө бол яг хүн амтлахын бэлтгэлээ хийдэг. Бэлтгэлээ хийдэг, тэгээ бичлэгээ хийдэг, аль алинаар нь ашиглаж байна. Одоо сайн уран бүтээл төрөхөд зарим нь бол ингээл онгодоор төртгөө гэдэг. Онгодоор төрдөг юм уу, судалгаагаар төрдөг юм уу? Таны бас анзаархаар уухгүй олон жилийн судалгаа хийсэн байна л да. Аль аль нь л байгаа л да. Онгод бол байх юм байна заавал. Гэхдээ онгод чинь яаж ирэх нь тааварсгүй тэр хүн өөрөө юу бодож байна? Тэндээс л онгод чинь тийшээ хөрвөж явна шүү дээ. Тэгэхээр хүн өөрөө сайн судалгаатай, сайн одоо зөв зүйлийг нь олж хараад яаж тэрийг юуг нь хийх ёстой, юуг нь бид нар одоо гадагшаага өгөх ёстой, юуг нь одоо шилбэл ард түмэндээ хэлж өгч явах ёстой гэдэг талаасаа бодоод эхлүүл онгод нь өөрөө тэр чиглэл рүүгээ л бууж ирнэ шүү дээ. Ер нь манайхны ч одоо ингээл багийн системд орч чаддаг үйл гэдэг. Тэр болгон бол тань дээр тогтож байгаа шүү дээ. Ингээл гарч ирээд олон танигдтлаа. Тэгээ цалинжуулж ажиллах уу? Яаж ажиллаж ирсэн бэ? Цалин өгч чадахгүй шүү дээ. Би ямар тийм одоо тийм хүн биш шүү дээ би чинь. Одоо намайг хүмүүс бол мөнгөтэй гэж л хардаг юм шиг. Яг хөө энэ ажлыг би нэг үйл хэлээ. Би энэ ажлыг хийхэд би өөрийнхөө машиныг зарсан, унжсэн тий. Өөрийнхөө GP-г зарсан. Тэгэл тэр мөнгө ашигласан. Дээр нь бол одоо манай энэ NCD Group гэдэг нэг Номын Construction Development Group-ийн захирал Уланбаяр миний найз надад бас одоо мөнгөөр бас дэмжлэг үзүүл тусалсан. Соёлын яам бол бас энэ дээр оролцсон. Соёлын яам бол 2 удаа бас одоо урлагийг дэмжих сан гэдгээс 2 удаа бас дэмжлэг өгч. Тэгэл эн чинь ийм одоо олон улсуудын бас сэтгэл зүрх бас тэдний итгэл найдвар те олон юм явж байгаа шүү дээ. Чи хүний мөнгийг зүгээр аваад хэрэглэж болохгүй. Аваад хэрэглэжтэй тэдний тэр итгэж өгсөн мөнгийг бид нар юм болгох ёстой. За тэгээд бас нэг онцлог нь ерөөсө бүх юмыг л анханаас нь яг бодож зохицоор нь хийсэн байна. Зөвхөн одоо дуун дээр анхаарат ч гэдэг юм уу те. Зөвхөн одоо хамтлагаа үүсгэн байгуулах дээр ч гэдэг юм уу цаашаа яаж явах вэ гэдэг дээр анхаарахгүй одоо хувцс, стил, имиж, за хөгжмийн зэмсэг, за дууны үг хүртэл их нарийн дуучтай байсан. Тэгээд энэ болгоныг та ингэж за одоо нэг бүтээгдэхүүн бизнес дээр нэг бүтээгдэхүүн ярих юм бол маркетинг, өнгө, дизайн, бүтээгдэхүүн хөгжүүлэлт гэдэг байдаг те. Тэгээд энэ болгоныг та бас продюсерийн нүдээр анх юу яаж олж харж исэн бэ? Ер нь л би зүгээр дуугаа гаргachвал болно доо гэд орхицсан зүйлүүд бол байдаг штэ. Тийм. Гэхдээ урд нь бол ер нь тийм штэ. Би ч одоо өөрийнхөө альбом дуунуудыг хийж байхдаа энд л дуу хэд дуусаал тэгээд цаашаа зүгээр цацсан л болоо гэж ойлгодог байсан байхгүй. Яг тэр үеэс л ажил эхэлдгийг ер нь харж чаддаггүй байсан юм байна лээ. Тэгээд энэ студи дотор болж байгаа үйл ажиллагаа бол зүгээр л үндсэн үйл ажиллагаа бүтээгдэхүүнээ одоо бэлдэж байна. Тэгээд тэрийгээ цааш нь одоо маркетинг хийж тараах, зарах, тэрийгээ борлуулах гэдэг чинь өөрөө том ажил. Хамгийн гол ажил. Тэгээд үндсэндээ тэрний чи одоо өнгө үзэмж гэхэлэр чиний яриад байгаа тэр дизайн, хувцс хунар, имиж, стил тийм. Тэр болгоныг их л бодсон. Тийм би Арина Сүритэй бол энэ стил имижийн тал дээр бол нэлээд нөхцөлтэй ярилцж байгаа гэж ирсэн. Бүрийн гэсэн мэт чинь хүн хамтлагийг энэ дашкаах ба одоо бүрдүүлэхдээ залуучуудынхаа стил имижийг харж бүрдүүлсэн юм уу гэдэг яриаг хүртэхэд хийсэн. Зарим нь сахалтай, зарим нь сахалгүй, зарим нь өстэй өсгүй янз бүр ирсэн шүү дээ. Тэгээд эдгээр чи бүгдээрээ өсөө оргуул, сахлаа оргуул те. Тэгээд тэр нь тос олж ир тэгээд тэрийгээ түрхтэй ургуул наадах өшөө гоё болов сүүлж те янз бүрийн гоё одоо Монгол стил имиж оруул манай өвөг дээдсийн одоо үс гизэгний засал бол тэр дээр үед байсан хамгийн модны үс гизэг засалтай усууд байсан. Тэгэхээр одоо тэр морин хуурыг ийм байх ёстой. Тэр тоглолтуудыг харах чи ерөнхийдөө нэг бүгд ижлэх нэг юм бор өнгөтэй морин хуур гэдэг байна. Тэгээд толгой нэг л тийшээ алдсан байдаг. Тэгээ тэрий чинь зүгээр тайзнаас харж байгаа хүнд бол яг хөө жоохон хажуулт сууж байгаа боловч толгой бол тийм бас олигтой харагддаггүй шүү дээ. За голд яг цэглээ суучих юм бол бүр ч харагдахгүй нэг л юм гомзошин нарийнхан модчгэл юм харагддаг. Тэгээд миний бодол бол зүгээр би юу гэж утсан гэхлээр яагаад морин хуурн гэдэг эзэн рүү харчиж болдог.
Тэгээд зэрэглээс үзэж байгаа хүнд яагаад морь гэдэг нь морины толгой гэдэг нь тодорхой харагдаж болдгүй юм. Яг нэг талдаа бол тэр чинь ингээ харахаар манай монгол залуучууд яагаад одоо энэ гадны юм сонирхоод яагаад солонгосчууд гоё гээл солонгосын тэр хамтлагууд гоё гээл шүтээд идэв. Тэдний тэр өнгө үзэмж байгаа стил имиж нь өөр амар байна шүү дээ. Гэхдээ тэгээ тийм өнгө хүний хүүхдийн чинь залуучуудын нүд чинь хамгийн түрүүнд нүд нь л ажилтдаг. Толгой нь ажилтдаг байхгүй нүд нь л ажилтдаг. Нүд нь тэрл тэр чинь ерөөсөө гоё л харагдвал өнгө үзэмжтэй л харагдвал тэрлөө шундаг байхгүй. Гэхдээ тэгээ бор морин хуур хараад тахлаа дуурлах юм уу тэр чинь дуурлахгүй шүү дээ. Тэгээ улаан цэнхэр өнгөтэй байдаг шүү дээ. Тэгээ тэр гадны гитар метар тэр гоё юмнуудыг чинь л хараад сонирхох шүү дээ. Гэтэл морин хуурын чинь тийм стандартын дэлхийн стандартын хэмжээнд өөрсдийнх нь дурлах өнгө аясыг оруулаад хээ угуулцыг оруулаад орчин үеийн хэлбэр дүрстэй арга асмастай байж болно шүү дээ. Яа болдгоо. Тэгээд ингээд орчин үеийн хэлбэрт оруулаад хийгээд ирэхлээр залуучууд сонирхож эхэлнэ. Тэгэхээр таны хувьд одоо дуугаа зохиохоос хамтлагаа үүсгэн байгуулаад дуугаа зохиохоос гадна харагдах байдал гэж одоо нөгөө маркетинг хүргэх байдал дээр бүгдэн дээр нь л өөрөө ажилласан байна шүү дээ. Ер нь бол ингэдэг юм. Хүн ингээд эхлээд өөрөө бодчих штэ. Тэгээ бодоод харцсан учраас би харцсан юм а жишээлбэл видео продакшны залуудаа би ярьж өгнө штэ клип. Ийм клип байх гэдэг ангих гэдэг ингээд би 100% дотроо төсөөлсөн байгаа юм а ярихлаар тэр хүн миний ярианаас 30% л ойлгодог байхгүй. Энэ ч өөрөө дутуу байхгүй да. Тэгээд тэр хүнд найдчих юм бол тэр хүн миний 100% байсан юмны 30%-ийг л тэнд харуулж чадах байхгүй. Тийм учраас өөрөө заавал тэнд гард үрэхгүй л болохгүй. Дуугийн зохиож байгаа хүмүүс тусдаа тий одоо таны хийж байгаа ажлыг тусдаа нөгөө продюсингийн ажлыг хийгээд байдаг шүү дээ. Манайд бол продюсер бараг бүх юма өөрөө хийж байна л та. Одоо харин энэ маань өөр болж байгаа хүү хамтлаг олон улсад гараад ирсэн. Тэгээ тэрэн дээр ч бас ингээ шинэ ойлголттой байсан гэж байна. Одоо та бол хөгжмөө зохиогоод явж байгаа бох тийм ээ дуу хөгжмөө. Дуу хамтлагийнхаа тийм одоо хөгжмийн зохиогоол, аяа зохиогоол тэгэл аранжировк найруулгуудаа гаргаад клип ажилд нь оруулаад тийм. Тэгэл хамтлагаа тэрэнд нь бэлдэх, тоглуулах, засах, янзлах тэр бүх ажлыг хариуцаад тэгэл явж байгаа. Олон улсаас одоо продюсерлах санал тавьсан байна. Тэрэн дээр одоо хийсэн гэрээгээ бас ингээ харахад тэр сайн гэрээ хийж чадсан бэ. Мэдээж бас продюсер мэрэгжлийн хүмүүст нь тэр ажлыг нь даатгах гэдэг бол давуу тал бол маш олон байгаа шүү дээ. Гэрээ бол зүгээр эхлэхдээ тэгдэг. Энэ гэрээ бүх дэлхийд хамаарна гэж бичсэн байдаг. Гэрээ бол маш сайн бичсэн. Тийм болохоор таны ажлыг хөнгөвчлж байгаа үстэй. Хөнгөвчлж байгаа. Одоо эн чинь өөрөө барууны систем чинь одоо барууны одоо продюсинг систем чинь өөрөө дотроо publishing, агент, тэгэл одоо merchandising те. Тэгэл одоо label гэдэг бүгд тусдаа өөр гэсэн үүрэгтэй. Тэгээд тэрийг л бүгдээрээ хариуцал аваад дор бүрнэ хийгээл. Тэгээд тэр чинь нэг компани өөрөө тийм дотроо олон юм байхгүй шүү дээ. Publishing-ийн компани тусдаа нэг компани байна. Тэр компанид өөрсдөө саналаа тавиад энэ хамтлагийг ингэнэ яриад тохирол тэгэл хөлсөө тохирол явдаг юм шиг. Агент нь хаана тоглох вэ? Яах вэ? Юу хийх вэ гэдэг. За тэгээ merchandising нь болохоор одоо тухайн тэр компаниас лайсенснгуудыг худалдаж аваад тэгээд тэр худалдаж авсан лайсенс дээр өөрсдөө хүүтэй холбоотой ямар одоо мерчинг ажлуудыг хийх үү гэдгээ үзүүлж харуул тайлбарлаад тэгэл тэрийгэ борлуулаад өөрсдөө тэндээс ашгаа хамтлагт нь одоо өгөөл тий ингээл явдаг ийм. Yes Bank. Та ажил дээр
original seltzers, the source of good taste, from the legendary springs and seltzers on the River Lahn. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр гадаад харилцааны яамны гадаад сурталчилгаа, соёлын харилцааны газрын дэд захирал Баяр Магнай хуульч болор чулуунаар урагдж, соёлын экспорт, улсын эдийн засагт хэрхэн нөлөөлдөг вэ сэдвээр ярилцлаа. За хүн хамтлаг маань дэлхийд гарчлаа. Одоо энд бол монгол хүн болгон л омогч чинь, монгол хүн болгон л бахарх чинь. Үүнийг бас бид нар арай нэвтрүүлгээр арай өөр өнцгөөс нь харуулах гэж зорилоо. Энийг дагаад бас биднэрт ямар боломж гарч байгаа юм бэ? Эдийн засгийн хувьд, бизнесийн хувьд, урлаг, соёл, улсын нэр хүндийг сурчлахын хувьд ямар боломж гарч байгааг тэрийгээ бас мэдэхгүй алдчих вэ? Боломжоо ашиглаж чадахгүй бас алдчих вэ гэж бодож байна л да. Тэгээд тэр боломжийн талаар болон түүнийг яаж ашиглаж болох вэ талаар та бүхэн хариулахгүй. Тэгээ ер нь бол наадах чинь сонирхолтой сэдв л дээ. Энэ бол сэдвээс илүүтэйгээр одоо бүхэл бүтэн судлагдах юм болж байгаа юм л да. Яг зөвөр миний хийж байгаа ажил мэргэжилтэй холбоотойгоор ч гэсэн гадаад сурчлага гэж юу юм бэ? Одоо соёлын экспорт, соёлын одоо дипломаси, дипломат ажиллагаа гэж юу юм бэ гэхээр ерөөсөө бид нар бол нэг л юм гадагшаа түлхэх гэдэг. Энэ юу юм бэ гэхээр бид нар өөртөө байгаа бүх боломжоо, соёл, одоо оюуны өмч, одоо тэр бүх бүтээгдэхүүнийг гадагшаагаа сурчлаа түлхэх гэдэг байхгүй. Энийхээ үр дүнд хоёр юм аашаа татах юм. Ерөөсөө хоёр. Нэг нь юу гэхээр мэдээж жуулчд татна. Хоёрдугаарт бол түүнд агсан одоо гадаадын шууд хөрөнгө бол. Тэгэхээр бидний энэ одоо соёлын экспортыг яаж байгаа юм нөхцөлд бол бид нар ямар ч хэсэг түлхэж чадчих тийм. Бүх хандлагаа өөрсдөө ингэ гараа явуулчихлаа. Эргүүлээд тэр татах юмыг нь одоо бүгдээр хийх ёстой байна л да. Хамтарч юм тийм. Тэрнээс шинэ бол хүү гэдэг одоо хамтлаг гэдэг компани бол ХКК бол биш тийм. Тэгэхээр энийг яг энэ боломжийг гарч ирсэн яг энэ дээр нь бүгдээр яаж эрвэх тэрвэхээр тэр болгоныг татаж ирж чаддаг. Одоо хөрөнгө оруулалтыг яаж татах, жуулчдыг яаж татах. Яг л сонирхол айл хэдийн тэнд үүсэж байна тийм. Тэгэхээр эргүүлээ бид нар татаж яаж чадах вэ гэдгийг бид нар бүгдээр бодох хэрэгтэй. Би бол тийм шиг. Тэгэхээр юм татах гэдэг шүү дээ тийм ээ. Тэр татах боломжтой тэр боломжуудыг та бас тодорхой дурдвал. Зөв миний ажигласнаар Монголд бол энэ цөөхөн сүүлийн 20 жил маш цөөхөн юм боломжууд давтагдаж байгаа. Ялангуяа кино урлагаар дамжуулж гэх юм уу, аялал жуулчлалаар дамжуулж олон тийм боломжууд гарч ирж байна л да. Та нар үзсэн байх нь юу байгаа шүү дээ. Бямсуурын найруулагчийн Ингэн нулимс. Ингэн нулимс кино тий. Юунд хүртэл Оскарт хүртэл хичээсэн шүү дээ. Дөрөв киног. Нийтдээ тэр зөвхөн кино нь бол $9 сая болсон гэж. Яг дэлхийн юугаар зараад тийм. Тэр бол бас нэг боломж байсан. Харамсалтай нь тэр үед бол интернет ашиглаж чадаагүй, интернет дутуу өгсөн байсан, сурчлагаа сайн явуулж чадаагүй. Тэрнээс хойш кино бол нэлээд явсан. Энэ байдлаар бол киноныхоо үн ингээл киногоо уран бүтээлээ аваад кино наадмуудаар тэр явдаг шүү дээ тий. Тэгэхээр нэг цогцоороо гэдэг байгаа юм би хэлэх гэдэг юм л да. Дараагаар саяхан хэдхэн жилийн өмнө нэг юу байгаа шүү дээ. Бүргэдийн анчин охин байгаа. Айшалпан охины кино бол одоогийн байдлаар $3 сая болсон байна л да. Дэлхийд. Гэхдээ би тэр охины Монголд оруулсан одоо эдийн засгийн үр хөвжийг би яг шууд усахаараа $1 сая гэж үздэг байгаа байхгүй. Ягаад тэгэхээр тэр охины кино гарсан Монгол дээрх жуулчдын ихэнх нь одоо баян үлгэн аймаг руу очдог тий одоо Eagle фестивал буюу одоо бүргэдийн баярыг үздэг ч байт юм уу тий маш олон телевизийн хамтлагууд телевизийн продакшнууд бол баян үлгэр рүү явж байна. Сүүлийн 2-3 жил. Тэгэхээр энэ жоохон охин 10 идэх настай байсан охины өнөөдөр эдийн засгт оруулсан юм бол тэр хэмжээ ирэх байна. Түүний дараагийн давалгаа нь бол би хүү хамтлаг гэж байна. Хүү хамтлаг бол өөрсдийнх ажлыг болно. Тэд нар юу юм гэхээр дугаалт. Түүнээс нь бид нар яаж түүний бүтээгдэхүүн болоод яаж энийг одоо зөв ашиглаад нөгөө хоёрыг татах гэдэг хоёр юм аа. Татна гэдэг чинь хүү хамтлагийн асуудал биш болчиход байна л да. Яаж үүнийг ашигтай болох вэ? Одоо дагавар бүтээгдэхүүнүүд гарч болж байна тий аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүд гарч иж болж байна. Наазах нь монгол хэл зааж өгч болж байна тий одоо Facebook-ийн одоо фэн группүүд одоо хэдэн 10,000 гишүүд байна тийм. Дэлхийн 100-аад гаруй орнуудаас тийм ээ одоо юунууд байж байна хүн амтлын одоо фермд байж байна тийм. Монголд очиж үзэхээс Монгол хэл сурах юмсан Монгол хувцас ямар байд юм бол
Монгол хоол ямар байдгийг тэдний Монголын тоглолтын үзэх. тий сонирхол ингээ өдөөгдөд байгаа байхгүй. Яг одоо юу гэдэг хөөми яаж сурах юмсаж гэдэг юм тий. Тэгэхээр бид нар аль дэрэндээ бэлэн байна уу? Энэ бол зөвхөн нэг продюсерийн хийх ажил бол биш байхгүй тий. Бид бол хийх ажлаа хийцэн хийгээл явж байгаа. Тэрийгээ сайн хийх ёстой шүү дээ. Уг нь л тий. Аха. Одоогоор манайхаас одоо ингэж хандж байгаа энийг бас ингэж боломж гэж хараад өшөө одоо ингэ дагалдах бүтээгдэхүүн боломжуудыг хөгжүүлэх гэсэн тийм газар байна. Ер нь гарч ирж л байгаа. Ярилцаалгаа. Гэхдээ энэ нөгөө ойрын хугацаанд боломжтой яг ингээд ажил болгоод хийх боломжтой чиглэл салбар бүтээгдэхүүн гэх юм уу те тэр нь юу вэ? жишээл одоо шар докторийнхан бол ирж уулзсан байгаа. Тэд нар бас одоо мэдээж чацарга нь бол Монголд ургаж байгаа бүтээгдэхүүн тэрүүгээрээ бид нар ч бас одоо маш одоо сайн тоос одоо тэгээд тэр бүтээгдэхүүнүүдийг одоо сорох бид нар гаргаж авч шүү дээ. Тэгээд тэрийгээ дэлхийд бас сурталчлах, дэлхийд борлуулах гэдэг энэ бас бодлогыг бол бас ирж ярилцсан тий. Гэх мэтлэн зөвхөн ингээд энэ салбараас бол янз бүрийн одоо салбарын усууд ирж ярьж байгаа. Тэгэхдээ энэ өөрөө энэ цаана байгаа лейблийн одоо гэрээний дагуу үзэж байгаагаар бол бүгд одоо лайсенс авалж авдаг заавал. Тэр лайсенсийн дагуу хүүгийн нэртэй холбоотой өөрсдийнхөө бүтээгдэхүүнүүдийг тэр нэрээр нэрлэдэг ч юм уу. Тэр нэртэй холбоотой янз бүрийн бүтээгдэхүүнүүдийг гаргаж ирж одоо худалдаалах юм ажлуудыг бол хийж болтгол юм байл л дээ. Гэхдээ энийг өшөө бид нар бас одоо тэр цаад улсуудаас сайн асуудал болж байгаа. зөв түрүүний энэ Баякагийн хэлж ирсэн юм дотроос бол зүгээр би бас нэг юм нэмж хэлэх юм зүгээр харагдаж байна. Одоо юу гэхээр мэдээж одоо ингээд хүү хамтлаг гарлаа. Дэлхийд Монгол улсыг бас тодорхой хэмжээнд хүмүүс сонирхоод эхэлж байна тий. Хэлснээр нь наашаага одоо бид нар маш олон жуулчин, маш олон одоо янз бүрийн салбар чиглэлээр олон одоо хөрөнгө оруулалтуудыг татах гэж ирж байгаа. Мэдээж жуулчдыг дагаад бас ирж байгаа улсууд бол жуулчлалаар ирж байгаа улсууд бол асар их болох байх гэж ойлгож байна. Тэрийгэ дагсан одоо Монголд байгаа энэ компаниудын үйл ажиллагаанууд нь өөрсдөө бас эрх зүйн хувьд, боловсролынхаа хувьд ямар төвшөнд байна гэдгийг бид нар заавал эргэж харах хэрэгтэй. Өөрсдөд нь ашигтай гэдгийг ойлгох хэрэгтэй байхгүй юу? Өөрсдөд нь ашигтай байхгүй юу? Хүү гараад Монгол улсыг сурчлаа гэж чинь асар олон жуулчин ирнэ. Ирэхлээр нь та нар тэндээс асар их ашигыг олно гэдгийг л олж харж сурах хэрэгтэй. Түрүүн та хэлж байна шар доктор жишээ нь хангагдсан байгаа гэд магадгүй одоо ийм төрлийн бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн бизнесүүд бол ингээд хандсан байгаа хаа лицензийн дагуу ингээд хамтарч ажиллая, лого, нэрийг ашиглая гэсэн. Тэр энэ хизээнээс ямар боломжтой юм бэ? Монголын компаниуд хамтарч ажиллаа. Үндсэндээ бол цаашаага одоо тэр лейблийн компаниудтай энэ компани одоо Монголын компаниуд маань өөрсдийнхөө барааг аш танилцуулах тэдэртээ бас үндсэн ямар хэлбэрээр юу хийх гэж байгаа гэдгийг ойлгуулах тий. Тэгээд тэндээсээ тодорхой хэмжээний гэрээ контракт хийж тэр лайсенсыг худалдаж аваад л энэ үйл ажиллагаагаа явуулах болцоотой юм лээ. Тий. Цаад компани өөрөө лайсенс худалдаж авсан гэдэг утгаараа бол Америкт байгаа компани ч өөрөө дэлхийд борлуулах эрхийг баг гаргаад өгчдөг юм шиг байна. Тэгэл өөрсдөө яаж маркетинг яаж борлуулах ажлаа өөрсдөө л хийх хэрэгтэй гэдэг тий. Гэхдээ хүүгийн нэр байна. Тэрийг л ашиглана шүү дээ. Тэр хамгийн гол юм байна. За манайд чинь одоо нэг юм урлагийн бүтээлтэй урлаг соёлынхан маань одоо нэг юм үнцний хадгалах тал дээр хэцүү байгаад байдаг шүү дээ. Тэгэхээр үнцийг ярихад заавал оюуны өмчийн асуудал яригдах байх. Тэгээд оюуны өмчөө ер нь яаж хамгаалах хэрэгтэй юм бэ? Яаж ер нь энэ одоо бид нар ингээ гараад ирсэн нэр хүндээ үнцэнтэй хэвээр хадгалах хэрэгтэй вэ? Манай нийгэм бид монголчууд дэлхийн нийтийн хөгжлийн дунд хамт яваа учраас өнөөдөр бид ийм яриа сууж өөрөөр хэлбэл боломж нээгдсэн тухай биелээ. Хамгаалалт бол 100% хийгдсэн гэж би хэлнэ. Хүү хамт дээр ер нь тэрнээс тийм хууль эрх зүйн хувьд тийм хүү хамтлагийн хувьд ярих юм бол яг бусдад тэднэртэй адилхан бусад манай урлагийнхантай адилхан гэсэн. Энэ дээр цэвэр менежмент нөө гэрээний эрх зүйн тохиролцоо хийж өөрчлөлтийг бий болгоно гэдэг л үлдчихэж байгаа. Түүнээс Монгол улс энэ үндсэн хуулиар дагсан нэг гол олон улсын гэрээ конвенцийн хувьд хамгийн олон конвенцэд нэгдэн орсон салбар шүү дээ. Оюуны өмчийн салбар чинь бүр тэг хамгийн олон. Тэгээд түүнийгээ дагсан бүр аль 1800 оны конвенц гэрээнүүд нь бэлэн байгаа. Одоо бид энийхээ дагуу мөрдөж ажиллах захирагдах үүрэгтэй түүнийхээ дагуу.
Хамгаалуулж байгаа эрх нь бол нэгдүгээрт өөрөө тухайн бүтээлээс үр шимээ хүртгэл ёстой байхгүй. Одоо энэ сая яриад байгаа энэ бизнес болгох. Түүнээс зөвшөөрөл олгож нөгөө төлбөр мөнгө авч явах. Тэр үтэл продюсер хүн зохиогч хүний ганц том боломж нь бусад салбарын онцлог. Нас барснаас хойш 50 жил нөхцөнтэй үйлчлээ. Нас барснаас хойш 50 жил гэдэг чинь түүний үр садууд, түүний дараагийн үр садыг 50 жилдээ багтаад үргэлжлэнэ гэсэн. Тий, одоо та бүхний мэдж байгаа тэр дэлхийн том жишг болсон энэ. Одоо тэр нэг багсан бизнес ч гэсэн 50 жил. Тэр асуудал байтугай хугацаанд үргэлжлэнэ гэсэн үг. Тий. Энийг энэ дэлхийн нийтдээ хамтдаа эднэр одоо энэ хэд маань бий болгоцсон байна л гэсэн үг байхгүй. Ингэснээрээ сая та бүхний баана яриад байгаа тэр давуу тал Монголын хөгжил чинь бүгд зөвхөн нэг хүний асуудал биш болчихж байгаа. Уг суурь нь юунаас гарч байгаа нөхөр зохиогчийн эрх гэдэг оюуны үнэт зүйлээс гарч байгаа. Тэр нь хөгжөөд дэлхий дээр одоо эд хөрөнгө болон баялаг болчихж байна л гэсэн. Тиймээс бүгдээрээ энийг хайрлаж хамгаалах ёстой л гэмчих ёстой л гэсэн. За одоо бол хүү хамтлагийнхан маань Америкийн бүх хотуудаар тоглолтоо хийгээд явж байна. Олон улсад л яваад байгаа тийм. Энэ дээр нь одоо ингэж продюсингийн байдлаар хамтарч ажиллаж байгаа ямар газрууд байгаа вэ? Одоо гадаадд явж явах туу. Ер нь ямар байгууллагатай хамтарч ажиллаж? Ер нь бол 117 Music гэдэг одоо дэлхийд бас данстай том одоо компани байгаа. Энэ компани өөрөө бас 2010 хэд он гэлээ дээ. Тэр үед бас дэлхийн бас алдартай продюсинг одоо ийм entertainment компани болсон юм байлээ. Дэлхийд тийш шалгарч ирсэн. Ийм бас суудаа тэгээд дэлхийн бас нэлээд олон алдартай хамтлаг дуучдыг, рок хамтлаг дуучдыг төрүүлсэн ийм байгууллага бас одоо entertainment компани. Тэгээ энэ компани бол одоо ямар гэрээгээр яаж хамтарч ажиллаж байна? Энэ бас ингээд нэг шинэ ойлголт байгаа шүү дээ манайд. Тэгээ ер нь бол яг ингээл нэг одоо эхний байдлаар бол бид нар нэг 5 жилийн гэрээтэй ажиллаж байгаа. Тэгээд тэр 5 жилийн гэрээндээ бид нар 5 CD хийн гэдэг бас гэрээтэй. Яг хүн хамтлагийн продюсингийн тал дээр олон улсын ийм томоохон туршлагатай байгууллагатай хамтарч ажиллаж байгаагийн давуу тал нь юу вэ? Энэ дээр ч гэсэн одоо давуу хамтарч ажиллах гэрээний хувьд те тэрний нөхцөл болгоныг тохирохын хувьд хүртэл манайд одоо шин жишээ байгаа шүү дээ. Дэлхийд ямар одоо бодлогоор, ямар одоо маркетингаар, ямар салбаруудаар яаж ажилдгийг одоо л ойлгож эхэлж байна. Тэгээд эн чинь өөрөө тэр давуу тал нь л багхгүй юу? Энэ гадныхантай харьцаж идэрч олон 10 жил энэ чиглэлээр ажиллаад өөрсдөө олон дэлхийн алдартай том хамтлаг дуустыг гаргаад ирсэн юм уус чинь яаж ажилладаг, хаана ямар өөрсдөө бүр ядахта бааз суурьтай байгаа шүү дээ. BMI зэдэр ч юм бол дэлхийн 200 орн салбартай. 200 орн салбартай гэдэг чинь 200 оронд ингээ очиход ямар ч асуудалгүй л гэсэн үг шүү дээ. Тэнд юмаа борлуулахад ямар ч асуудалгүй л гэсэн үг. Энэ давуу тал багхгүй. Тэгэхгүй бид нар одоо би ингээд пянза барьжгүйгээд Оросд очиж нэг зарах гад нэг хүнтэй яриад Англид очиж нэг зарах гад нэг хүнтэй яриад явах нь вэ шүү дээ. Нөгөө талдаа бас зарим хүмүүс өөрсдөө эдлэж болох боломжуудаа алдаж байгаа юм биш үү гэдэг өнцгөөс бас их харж байна л та. Сөрөг талын. Эдлэж болох боломжууд гэдэг нь юу гэсэн үг вэ? Одоо юу гэдэг нь тоглолт зохион байгуулад олж байгаа орлогынхаа ихэнхийг нь гадны байгууллагад алдлаа гэдэг ч юм уу тийм ээ. Тэр хүмүүсийн яриад байгаа тэр өөрсдөө давуу тал гаргах гэдэг чинь зөвхөн Монгол үзмжил байхгүй. Тэр гадаадд байхгүй шүү дээ. Дэлхий ярьж байхад тэр дотоод үзмж яриад хэрэггүй шүү дээ. Энд чинь дэлхий шүү дээ. Тэнд чинь том зах зээл. Одоо бид нар гадагшаага чиглэж байгаа Монголын бизнесүүд одоо экспорт хийж байгаа улсууд компаниуд хамгийн түрүүнд юун дээр хамгийн их мөнгө зарцуулдаг гэхээр маркетинг Брендинг хөгжүүлэлт. Тэд нар юунаас эхэлдэг вэ гэхээр Монгол улсаас эхэлдэг. Монгол улс гэж хаана гэдэг юм, ямар улсын ямар байгальтай. Тэгээд дараагаар нь нэлээд тайлбарж байгаа. Дараагаар нь за манай компани бол ийм гэж явт юм байна л. Энэ бол яг дэлхийн жишээ. Хэрвээ гадаад сурчилгаа сайн хөгжсөн бол одоо бид нар энийг сайн ойлгуулж чадсан бол бид нар тухайн одоо хувийн компани 30-аас 40% маркетинг зарлал хэмээн тийм тооцоол байдаг. Очоод нэг газар Англи дээр юм уу Африкийн нэг улсад очоод бизнес хийхэд Монголын тухай ярьж эхлэхгүй нь шүү дээ. Бид нар Монголыг мэднэ тийм Монгол чи ийм орон. Би хүү хамтлагийг сонссон. Монголд нэг зэт тоглох юм байна. Одоохондоо төлөвлөгөө байна.
Гэхдээ энийг бол энэ тоглолтын асуудлыг бол лейблд анхаараа шийдэж байгаа. Би энэ давчраа тоглуулчихъя гэдээ хэлж зүрхлэхгүй. Лейбл өөрөөсөө хаана ямар тоглолтууд, ямар ашигтай тоглолтууд байна. Тэрийг өөрсдийнхээ маркетингээр өөрсдөө л хийж байгаа. Ер нь ингээд гадаадын улсуудын гадаадын фэнүүдийг бичсэн сэтгэлдлүүдийг ингээд янз бүрийн юмнууд байна л да. Уншиж байхдаа зарим нэг гоё, зарим нь үнэхээр их онгод ормоор, зарим нь үнэхээр сайр мөр, зарим нийтдээ ч гэдэг. Тэгээд юу гэдэг би даашгаас асуу гэж бодож чаддаг. Зарим нь юу гэдэг тийм хөгжмийн зэмсэг асуудаг. Хөгжмийн зэмсгийг энэ ямар хөгжмүүд вэ тэргээл харах гэж. Ер нь бол за хувцс байна тийм. Тэр хувцс сунар ч гэдэг нь хөгжмийн зэмсэг энтрийг одоо ингээ маасаар үйлдвэрлээд одоо борлуулах гэж байд юм уу? Тийм боломжууд хэр байд юм бол одоо. Зөвхөн хувцс сунаар одоо энэ бусад одоо эдлэгдэхүүн одоо жишээлбэл хүү зориулсан гутал гэдэг нь шүү дээ. Тусгай зориултын бас нэг тусгай стайлтай гутал. Өөрсдийнх нь өмсөж байгаа савхи эдэлтэй тэр янз бүрийн кардигантай тэр загварууд энэ бол мэдээж одоо тодорхой хэмжээнд тэр ариуны сүрийтэй хамтарч хийсэн загварууд байгаа. Ариуны сүрийг гаргаж ирсэн бас тодорхой өөрийнх нь загварууд байгаа. Энэ загваруудыг нийлүүлээд хүү хамтлагийн нэрэнд ор энийг цааш нь борлуулах боломжууд бол их бий. Би ч гэсэн бас өөрөө миний хүсэж байгаа юм бол тэр морин хуурыг аль болохоор олон хэвлээд зарах сонирхол надад маш өндөр байгаа юм. Гэхдээ түрүүн би хэлсэн зүгээр манай хамтлагийнхан бол одоо ганц одоо хүсэж байгаа зүйл нь за хуурыг юм л битгий олон тоогоор хуулаарай гэдэг юм хэлээд байгаа. Битгий олон тоогоор энэ байж байгаа энэ ганцхан хамтлагт байх ёстой зүйл ээ. Энэ өөрөө ингээд хамтлагт байгаа дэлхийд ингээд цор ганц гэдгээр ингээд харагдаад явж явах ёстой зүйл. Энүүгээрээ өөрөө цаана энэ асар их энерги, асар их хүч, асар их одоо тэр өөр хэлхэнтэй имиж байгаа шүү гэдгийг оролдороо. Босхон бол яг байж болно. Хувцсны хувьд бол болно гэж байна. Just ингээд нэг Монгол юу шингэсэн. Тий, Монгол стил брендийг гаргаж ирэх байхгүй юу? Тий, тэр чинь тиймэрхүү стилийн хувцсыг гадны хүн өмсөх юм бол зөвхөн харагдана. Тэр чинь бүр орчин үеийг бүр харин хаанг тий. Зарим тоглолтын дээр бүр Америкчууд чинь бүр эртний баатар шиг хувцсан тэр усцсан. Бүү тоглолт моголтон дээр чинь Чингис хаан маань шиг усаад орж ирж байгаа юм. Дээл мэлтэй. Тэгэхээр тэдний ингэж манайхыг судлаад тийм хувцсыг өмсөд ирж байгаа гэсэн үг шүү дээ. Нэг дуу одоо хэдийн хугацаанд бүтэх үү? Тэр бол бас их хайрцангуй ойлголт шүү дээ, тийм ээ. Тэр санаа одоо тэр юу гэдэг тэр уран бүтээлийн одоо их хөөсөөр санааг ер нь бас яаж судалж яаж гаргаж ирж гин вэ? Би ингээ харахаар нэг өвд дээдсийн түүх мөнхийг ингээ судлаад ухаад ирэхлээр надад зүгээр нэг л юм төрдөг байхгүй ингээл юу ч юмдаа ингээл нэг тэр өөрөө дээр ингээ өвд дээдстэйгээ хамт байгаад байгаа юм шиг тийм сэтгэл төрдөг. Гоё. Тэгэл тэдэртэй хамт ингээ морин дээр мортол ингээ сэлэм эргүүлээд эсвэл ан авлаад явж байгаа юм шиг те санагддаг байхгүй. Тэгэхээр чин хүн өөрөө тэгэд төсөөлөхлөөрөө тэрэн дотор умбаал тэгэл нэг мэдгэтэл юмнуудаа санаанууд орж ирээл тэгэл тэрийг ингээл найруулаад зохиогоод энэ төсөөллөө маш сайн хөгжүүлэх хэрэгтэй л дээ. Тэр төсөөлч нь өөрөө тухайн уран бүтээлч тэр хэмнэлүүдийг аягүй сайн өгч эхэлдэг. Жишээлбэл чи морин дээр ингээд бамбаа өөрцөн ингээд дайснуудыг хөөгөөд авчиж яана гэж төсөөлөхлөөр Ямар хэмнэл аяндаа нэг тийм хэмнэл ороод ирнэ шүү дээ. Тэгээ тэр хэмнэлэл мэдэрч өөрөө барьж авах хэрэгтэй. Тэгэл тэр хэмнэлэл олж авч тэн дээрээ л одоо тэндээсээ л одоо өөрийнхөө үндсэн санаа аялгау үг хэллэг илдвэш алдуу юм бол одоо найруулж гаргаж бодож гаргаж ирнэ л дээ. Тэгэхдээ уран бүтээлийн бодлого нь өөрөө ямар бодлоготой вэ гэхээр бидний энэ хийж байгаа уран бүтээлийн үндсэн бодлого бол өвөг дээдсийг энэ дэлхийд одоо маш зөв зүйлийг хийсэн гэдгийг л батлан харуулах хэрэгтэй юм дахин. Магадгүй одоо ингээ одоо бол ингээ бүгд хүү хамтлаг гэж энэ одоо бүүн байдлыг яаж урт хугацаанд хадгалах хэрэгтэй вэ? Хамгийн гол зүйл ерөөсөө гэрээний харилцаа л байна. Тэрэндээ нөгөө үнэнч байж тэрнийг дагуу үргээд тохиролцсны дагуу биелүүлээд явна гэсэн. Гэхдээ энийг чинь одоо гэрээний залтаа унших юм биш шүү дээ. Тэр болгоно гэсэн угтахаар биш. Мэдээж тэр бол байна. Гэхдээ өдөр тутам хийх зүйл нь одоо өдөр нэг үнжээ тоглож байгаа тэдний хувьд болохоор 100%. Өсөө дуунда дараагийн дуунда бэлтгэх хоолойгоо өвтөхгүй байх нөө хариуцлагын тухай биелэх гэдэг юм л да. Үндснээ хадгалах зүйл бол хариуцлага л гэж хэлэх гээд. Одоо ингээл Twitter-ийг ингээ харж байхад айгүй олон тийм одоо яриа өрнөж юм л да. Одоо Facebook дээр шалгаагүй. Одоо хүн амтлагын алдарт одоо энэ юу нөлөөч үү гэл те. Янз бүрийн гаргалгаа гаргаж ирэл
өөр өөрсдийнхаараа тайлбарлаад би бол юу гэж бат итгэдэг вэ гэхээр энэ бол зүгээр нэг унтаад босоод ирэх хин хооронд ирсэн одоо алдар нэр биш ээ. Энэ бол яг энэ продюсер энэ Таштондог гэдэг хүний олон жилийн хөдөлмөр тий олон жилийн судалгаа энэ болгон дээр боссон амжилт шүү гэдэгт би эргэлзээг итгэдэг л дээ. Тэрнээс зүгээр нэг югтэй нэг хамтлагийг хідэн залуучуудыг бүрдүүлчихэл хідэн дуу зохиож өгчөөр за нэг гадны компани тушаагаад өгсөн тэр амжилтанд хүрнэ гэдэг бол тэр шиг үлгэр бол байхгүй. Тэр бол ямар ч бизнесийн салбарт батлагдсан юм шүү дээ. Твиттерт бас тэгсэн байсан шүү дээ. Кордорт тоглохоо энэ одоо ийм үнцэнтэй байж болт юм уу гэдэг твиттерийг ч гэсэн харж байлаа л да. Биш ээ биш. Тэр чинь Английн маш олон одоо алдартай том сэтгүүл сонингуудын хүмүүс ирсэн байж байгаа. Бид нар нээлтэн дээр нэг 2 дуу дуулж өгсөн байхгүй юу? Тэр чинь хүндэтгэл шүү дээ. Тийм том улсууд ирээд хүндэтгэж яхад хамтлаг өөрөө бас нэг 2 дуу заавал аялж өгөх хэрэгтэй. Монгол үний ёс ба шүү дээ. Заншил ба шүү дээ. Тийм. Анх удаа монголчууд анх удаа гадаад орнд урт хугацаанд ийм тоглолт хийж үзэж байна. Тэгээ би ч гэсэн тэгж бодож ирсэн яг. Тэгээ хамгийн энгийн зүйлэлтэй болно. Гэхдээ анх удаа ингэж байгаа учраас бас Dash Community сонирхолтой хариу өгөөсэй бод. Ядарч байгаа байх залуучууд. Энэ зүгээр үү гэж. Энэ ч санаа тавилт мөн. Гэхдээ эн чинь шин зүйл. Тэгээ энийг дагсан мэдээ сая бидний ярьж байгаа бизнес хөгжих, нэр хүндэд гарах гэдэг чи явж л байгаа л да. Гэхдээ бас энгийн зүйлээс нь тодруулж асуухад залуучууд маань энэ дээр ямар хаад ер нь хүмүүс бас хэлээч. Тэ ачаа мачаа хүн дэрж байгаа гэж байна. Энэ ч одоо тэгсэн. ирчгээ тий 1 сар хэртэй явсан шүү дээ. 13 хотоор 23 тоглолт хийчихээ. Ирээд 1 сар хагас хэртэй байж байгаа буцаад Америк гарсан шүү дээ. Тэгээ Америкт бол одоо бараг 60 гаруй тоглолт байна. Тэгээд тэр 60 гаруй тоглолтыг чи одоо дөнгөж нэг 40% дээр л явж байна шүү дээ тий. 12 сарын сүүлээр Монголд ирнэ. Мэдээж одоо бид нар киноноор ингээд хардаг байсан л да. Америкийн гоё одоо том рокодуудын старуудын тухай хийсэн янз бүрийн гоё кино мэн ингээд үзэхлээр нэг юм автобусаар ингээд бөөнөр аялал тэгэл тэр дотроо ингээд 50 хүн талаархаа угаал те гитараа тоглоо тэгэл гарч ирээл тайз майз руу ингээд амар олон хамгаалагч нартай гараал те тэгэл айгүй гоё амьдрал амар үнэтэй машин унаад амар үнэтэй байшинд амьдрал тийм үү тийм олон нэвтрүүлгүүд байдаг шүү дээ бүгдийг үзчихсэн бид нар үзчихсэн. Гэхдээ хүмүүс бол тэрийг харахтаа юу гэж хардаг вэ гэхээр од болох гоё юм аа л гэж хардаг байхгүй юу юу ч мэддэггүй байхгүй бид нар зүгээр юу гэдгийг тийм ээ ямар хөдөлмөр ямар одоо маш их ямар их энерги гаргаж энийг бүтээж байгаа гэдгийг ойлгохгүй. Яг хөө тийм хэмжээний тоглолт байна гэхээр зарим нэгэн манай монголчууд орж ирээд энэ Даштондог одоо энэ хүүхдүүдийг сороод мүлжөөд идээ дууслаа гэн тэгээд юу гисэн ч үгүй те. Тэгээ энэ хүүхдүүд одоо ятраа тэнд очиод тураалтаа ороод ингээд үхгүй дээ л гэн те. Үгүй эн чин од болно гэдэг чинь тэр ажлыг хийж л од болж байгаа шүү. Дэлхийн од гэдэг чинь тийм хэмжээний хөдөлмөрийг хийж л од болдог байхгүй. Тэрнээс зүгээр сууж агаад энэ зүгээр ингэж инээ сууж агаад тэнд очиод дуулцхлаар нэг машинаар очсныг хальтуулчаад гараа явчихдаг зүйлийг яг зөвлөж бодож байна. Тий, тэгээд энэ бид нар чинь тэр автобусаар л одоо тойрол айгуу сайхан аялал ингээд гоё мой гэл. Яг автобус сайхан дотроо тэр чинь 12 3 ортой галзуухтай тэгэл зураг телевиз тэр жорлон баа бүх юм л байна шүү дээ тэр дотроо. Тэгээд тэр чинь тэндээ унтаал идэж уугаал тэндээ ингээл аялал гоё тий. Өнөөдөр Нью-Йоркод байжхад маргаас Лас Вегаст байгаал тий. Гоё л доо. Зүгээр тэгтээ энэ ажил байхгүй зүгээр ажил л байхгүй. Ажил гэж ойлгох. Залуу улсууд залуучууд бол тэр олон газар үзэж явах нь бол сайхан байна. Гэхдээ энэ ч ажил. Тэгэхээр би бол залуучуудад хэлж байгаа санаа нь бол юу гэж хэлдэг вэ гэхээр та нарын ард Монгол улс байгаа шүү. Асар олон хүний ихтгэл найдвар явж байгаа шүү. Битгий өсвөрдүүлээрээ юм нурахтай айгүй амарх. Тийш өндийхтэл айгүй удаа тэгдэж. За хүү хамтлагийн ингээл Америкаар тойрол яваад энэ та энд байна. Одоо продюсерлсэн хамтлагийг үүсгэн байгуулсан хүн бас ингээд юу гэдэг нэ дагж яваад ч гэдэм үү нэг тийм амбицлах бас боломж нь бол байгаа шүү дээ. Та яагаад боломж нь байгаа шүү дээ. Зөндөө намайг одоо
манай эд чинь санаад байна та өрөөд ирлээ Тэгээд тэднийг байнга хөглөх та тэдний аав нэмшил байгаа шүү дээ. Тийм. Зөвхөн ерөнхийдөө бол миний санаа болохоор би энд бас нөгөө энэ шинэ уран бүтээлийн ажлуудтай учраас тэнд сатараад аймааргүй байна. Хоёрдугаар тэр чинь бас ингээд автобусны дотор тэгээд дагаад явна гэдэг чинь бас ядардаг юм байна лээ тий. Залуу хүн бол тэсгэл юм байна. Би бол миний насны хүн бол арай л дийлэхгүй байна лээ. Тэгээд би эхний нэг 2 юм уу 3 тоглолт, эхний нэг 2 3 тоглолтын тухайн одоо твдэр болох тоглолтын эхний бэлтгэл тэгээд тэрний бодлого тийм ээ. Ямар байдлаар яаж хандах уу, ямар одоо хэлбэр маягаар энийг үзүүлж харуулж тоглох уу гэдэг тэр бүх одоо хандлагуудыг бий болгож өгөөд эхний 2 3 тоглолтын дээр өөрийнхөө тодорхой хэмжээний бас шүүмжүүдийг хэлж өгөөд засаж залах юм залчаад тэгэл хүрээд ирдэг. Одоо тийм л болсон л да. Одоо ингээд нэг шинэ урсгал бий болцсон юм чинь хүннүү урсгал, хүннүү рок урсгал. Энэ урсгал дээр тулгуурлаад бас өөр Монгол хамтлаг, дуучид төрөх, олон улсад гарах боломж бол нээлттэй үстэй. Энийг би нэг тодорхой хугацаанд жоохон байцнаар санагдаад байна. Хүүгээ одоо юу болтлоо? Хүүгээ эхлээд ямар ч хүү чи одоо дөнгөж гараал нэг хөл дээрээ зогсох гол явж шин. Тий. Тийм болохоор энийг нэг тийм байдлаар би бол харахгүй байгаа. Эхлээд энэ хүү хамтлаг маань гараад бүр суурэ олоод өлөө олоо тий. Бүр одоо дөрөөн дээрээ гараад дөрөөн дээрээ гიშгээд имэйл дээрээ гараад суугчихыг л дэвэр. Тэрний дараа болох байх гэж харж байгаа. Энэ бол нэг 2 жил 3 жилийн дараагаас яригч эхлэх асуудал гэж бодож байна. Тэгэхээр нэг гараад болцсон байгаа зүйлээ бид нар нөгөө бас нэг зарим нэгэн зүйлүүд нь гарч ирэхдээ өөрөө дутууд үлмэг. Болох хэлбэрүүд гарч ирээд нэг дуурайцсан тийм болох хэлбэрүүд чинь өөрөө амар хортой байхгүй. Би бинийг тэр чинь ингээд нөгөө альва зүйлийг ингээд муу болгодог, тэрийг ингээд өшөө унтраадаг, тэгээд байгаа нөгөө хандлагуудаа аваач тараадаг, буснуулдаг аюултай зүйл. Тийм учраас би бол энийг зүгээр бодлогоор бол энийг ихний удаад ийм байж хэрэггүй гэж харж байгаа. Тэгэхээр бас нөгөө талаасаа одоо хүн хамтлагийн бүх уран бүтээл зөвхөн танаас хамааралтай байна уу? Ер нь надаас хамааралтай байгаа. Ааха. Тийм. Тэгэхээр та сайн уран бүтээл хийж ийж хүн хамтлаг маань түүнийг сайн тоглож, сайн цааш нь сонсогч үзэгчдэд хүргэн гэдэг юм маань бас нэг талын одоо сөрөг талтай шүү дээ. Жишээл би Даштамдаг гэдэг дуучин байхад би Харангай лавгаас дуу аваад, ховын хоёроос дуу аваад тий. Тэгэл Харангай жуугаас дуу аваад, одоо хинчгт сараагаас дуу аваад гэх ингээд хөгжмийн зохиолчдоос дуу аваад дуулдаг байсан байхгүй. Тэгэхээр одоо гоё болчихно гэж чи яриад гэсэн байна. Хүү хамтлаг бол тийм биш. Хүү хамтлагийн уран бүтээл бол бүр өөр юмсан бодлоготой. Энэ дээр ерөөсөө өөр одоо янз бүрийн хэллэг хадгалах, өөр янз бүрийн хэллэг, өөр янз бүрийн анилгуу орж иж болохгүй гэсэн. Энд бохирдчих гээд. Тийм учраас энийг барих хэрэгтэй. Ерөөсөө барьж явах хэрэгтэй. Зүгээр нэг хүн дандаа зохиогоод байна гэхээр аялгуунууд нь хоорондоо ойрхон болоод бас яачих бас талууд байдаг. Гэхдээ би тэрэн дээр бол өөрөө одоо ингээл толгоогоо форматлна гэдэг чи одоо ерөөсөө тэр шиг маш удаан хугацаанд форматлдаг. Ер нь тэгэл маш удаан хугацаагаар бодох ажил. Тэгэл аль болохоор өөр юм яг л олж ирэл хийлнэ. Өмнө таны хувьд ч гэсэн олон уран бүтээлчдийг төрүүлж исэн. Тэгээ одоо ийм олон уран бүтээлчдийг төрүүлээд гаргахад Монголд ч яг энэ продюсерийн зарчмаараа ажиллаж чаддаггүй шүү дээ, тийм ээ. Одоо нэг ясандаа продюсер нь амар ашиг болоод үлддэг юм биш. Эсвэл нэг ийм нийгмийн хариуцлагынхаа хүрээнд бараг ийм соёл урлагийнхаа салбарт өөрийгөө хөгжүүлэхэд өөрийгөө зориулж байгаа хүрээнд л бараг ажиллаж байгаа юм шиг л харагдаад байна л да. Яг одоогийн байдлаар бол ерөнхийдөө бол энэ зүйл бол амар ашиг болоод энэ зүйл бол яг ерөнхийдөө хөгжөөд нэг тийм удаагүй зүйл байхгүй Монголд. Дэлгэрээд их удаагүй. Энэ ингээд энэ боловсрдог шатандаа яваалаа юм чинь. Тодорхой хугацааны дараа энэ бүх энэ төлөв байдал руугаа бүгдээрээ зөв холдор руу орно. А яг хөө тийм төлөвшил нь байгаагүй учраас залуучууд нь ч бай, уран бүтээлч ч бай, ер нь бие ч бай өөрөө ялгаагүй. Ер нь бол яаж ажиллах хэвээр гэрээ гэж юу юм, тэгээд хариуцлага нь юу юм, яг яаж хийх хэвээр гэдэг тал дээр ямар ч боловсрал, ямар ч мэдлэг юу ч байхгүй. Зөвхөн ганц хүсдэг юм нь юм гэхэлэр ерөөсөө асарх тэмүүлэн юм гэхэлэр амар гоё уран бүтээл хийхэд сонирхол байдаг байхгүй. Тэрнээс үүш тэрийг цааш нь мөнгө болох талаар эсвэл одоо
маш одоо хэмжээний одоо олон улсад гаргаад маш их орлого олох талаар ерөөсө бодож исэн тийм юм байдгүй. Энд чи юу гэдгүү гэхээр ерөөсө гоё дуудуулах. Тэгэл тэр дуун хүмүүс төрчүүл айгүйх баярлдаг, амар happy байдаг те. Нэг иймэрхүү юм яваад байсан. Би зүгээр олон залуучуудыг бас өөр дээр авч бас ажиллаж исэн гэсэн боловч тэдэртэйг нэг ч гэрээ хийгээгүй ажиллаж исэн би. Зүгээр л өөрөө аваад ажилуулцдаг. Зүгээр яг нэг шууд манай нэвтрүүлэг бизнес гэдэг л та бизнесийн хувьд ер нь танд ашигтай байсан юм уу л гэж асуух гэдэг. Надад бол ямар ч ашиг байгаагүй. Би бол одоо Kiwi хамтлагийг босгосон. Тэгээд би ангира түлээлгээд өгсөн. Маралжангоог гаргаж ирээд яг хийх гэж яхад маралжангоо бас өөр тийшээгээ өөр улсуудтай хамтарч ажил хийнэ гээд уран бүтээл хийнэ гээд бас яваад өгсөн. За наагигаа бол би нэлээд барьж торгоосон. Тэгэхээр наагийнхаа уран бүтээл рүү бол их ороогүй. Би болж игэл нөгөө студ тон министрийн ажил руу нэлээд орсон. Тэгвэл шавнырынхан бол уран бүтээлүүд төр бол дандаа зөвлөгөө өгч зааварчилгаа өгч ажилтдаг байсан. Аль болохоор энэ залуучууд маань бас зөв чиглэл бодлоготой сайн яваасаа тий. Сайхан зүйл хийчихээсэй. Шилүү сайхан амьдарчаасаа гэдэг хүсэл мөрөөдөл бас хүсэл мөрөөдлийн бас одоо өгсөн тийм ээ. Yes Bank. Yes Bank. Сав гаргийн үедээ 11 цаг болж байна. Та ажил дээр байна уу? Харин биш үү? Original Selters, the source of good taste. From the legendary springs in Selters on the River Lahn. Юсарам цаг үед л босчдөг. Тэгэл нэг орой 1 цаг 2 цаг гэл унтана. 2 3 цаг. Ер нь бол тэрнээс өмнө бол баг 3 4 цаг хүртэл суудаг л байсан. Өдөр тутмын ажил их сонин штэ. Манайх чинь уран бүтээлчтэй ажил бол их сонин. Хийх үе байна, хийхгүй үе байна. Заавал хийж явах ёстой байдгүй. Өөр хийх үе байвал онгод ороод юм ороод ирвэл хийн. Орч ирэхгүй бол хийхгүй байл. Бодж л байдаг, чимээгүй бодоо сууж л байдаг. Найз нөхдүүд их хэрнэ. Тэдэртэйгээ удаан хугацаагаар бас юм ярьж суун. Одоогор бол нэг ном уншиж барьсан ч юм алгал байна. Зарим нэг юмыг бол зүгээр нэг хагас бас гарчиглаа түүх талаасаа сэдвтэй надад хэрэгтэй бас энэ уран бүтээл хийхэд бас нөлөөтэй зүйлүүд байна уу гэж бас их ажигладаг. Гэхдээ олон найз нөхдүүд маань ирж энэ талаар бас надад их юм ярьдаг болохоор бас ном унших нэг байх шүү дээ хэрнэ. Хүмүүсийнхаа тэр ярианаас түүх одоо янз бүрийн зүйлүүдийг тэдрээсээ сонсч тэндээсээ цэнэглэгдэж те хэрэгтэй мэдээллүүдээ маш богино хугацаанд олж авч чаддаг. Өөртөө оруулсан хөрөнгө оруулалт гэхэлэр одоо ястаа мэдэхгүй. Хэрэглээ гэдэг чиг сонин зүйл шүү дээ те. Нэг тийм юу гэдэг чи одоо мэдээж одоо баян болоод олон давхар тавг хоол идэж чадахгүйгаас хойш нэг идэхтэй те. Нэг дор 2 шил үнтэй арх ууж чадахгүйгаас хойш гэдэг ч юм уу. Тэ хүний хэрэглээ өөрийнх нь байгаа орчин байгаа зүйл бол маш богино жижигхэн орчинд маш бага хэрэглээтэй амт шүү дээ юм чинь. Ямар сургалтанд суугаагүй шүү. Интернет рүү ороод үзэхлээр интернет ч өөр айгүй том багш шүү дээ. YouTube ч. YouTube ч өөр айгүй том багш. YouTube дээрээс ороод юмыг өөрөө хайгаад олчдөг. Тэгээд тэрийг үзэн судлан жааш нухна.
Одоо ур чадвар хөгжүүлэх хэрэг байгаа юм одоо надад. Зүгээр л өөрийнхөө хийх ёстой зүйлээс хайч хэрэгтэй юм шиг санагдаж байгаа. Ер нь жоохон өглөө болгон алхачээ гэж бодож байгаа. Жоохон гимнастик гэдэрлээ бас жоох орж эхэлдэг юм уу те. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Төрийн банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Селтрис ус. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Irmax Mongolia. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч сонирхолтой яриа өрнүүлсэнд биднэрт бас одоо монголчуудад энэ маань бас их шинэ ойлголт байна л да. Монголоос ингээд дэлхийд уран бүтээл гараад тэрийг зөв менежмент хийгээд зөв уран бүтээлийн одоо ингээд сайн уран бүтээл төрүүлээд олон улсад ингээд амжилттай авч явна гэдэг бол тэгээд энэ талаар бас ойлголтуудыг манай үзэгчдэд өгсөн танд баярлалаа. Дэлхийд гарсан Монгол хамтлагийг төрүүлсэн танд баярлалаа. Олон үзэгчдийнхээ өмнөөс бас ингээ уулзсан дээрээ талархлаа илэрхийлье. Таны ажилд болон хүн хамтлагийн цаашдын уран бүтээлд өндөр амжилт хүсье. За баярлалаа. За нэг селфи хийж өдөртөг байгаа. Та мэдэн шүү дээ.